иргэдийн нийт хадгаламж, тэгтээ оны өмнө авсан судалгаа явуулж байгаа. Нийтдээ 14 их найд төрөг байгаа. За 14 их найдыг ингээд жигнээд үүсэх юм бол ойролцоогоор 1 сая хүртэл төрний хадгаламжтай иргэд 2%-ийг, а 1-ээс 10 сая төрний хадгаламжтай хүмүүс 15%-ийг, а 10-аас 100 сая төрний хадгаламжтай иргэд 33%-ийг, а 100-аас 500 сая төрний хадгаламжтай иргэд 22%-ийг, за 500 саяас 1 тэрбум төгрөгийн хадгаламжтай иргэд 7%-ийг, за 1 тэрбумс дээш болохоор 21% эзэлж байгаа. За тэгэд энэ өнөөдрийн оруулж байгаа төсөлтөөр оруулж байгаа залт нь гол утга учраас зээлийн хүүг бууруулах зорилгоор оруулж байгаа. Яг тэгэхээр хоёр бүтээгдэхүүн байгаа: харилцах, хадгаламж. Хадгаламж нь өөрөө хугацаатай хадгаламж байх хэрэгтэй. Энэ өөрөө төлбөр хэрэгсэл биш байх болно гэдэг юм зөвцөлдэйг. А дараагийн нөгөө нэг банк эрхүү хуулийн этгээдийн мөнгө хадгаламж төлбөр тооцоо зээлийн үйл ажиллагааны одоо хууль дахин өргөн баригдсан байгаа. Энэ дээр бол ер нь байнгын үйлчлэгээд оролж хэр битгэн заасан байгаа. А энэ одоо болохоор энэ ковид үед гол залт маань болохоор зээлийн хүү бууруулахтай холбоотой их үйлсрийн зардлыг маш өндөрсгөөд байгаа. А энэ хадгаламжийн хэсэгтэр байрж байгаа одоо зохиомжл ийм хүүнүүдийг ер нь байхгүй болгоё. Дээр нэмээд гол ус асууд нь саний тусгай нөхцөлд хадгаламжтай одоо хадгаламж гэдэг юм бүтээгдэхүүнээ бас зогсоё гэсэн үг. Яг тэр банкуд өөрсдөө зарсан одоо хүүгээ нэг зарладаг, а нөгөө талдаа одоо өөр бусад харилсан шта бол илүү өндөр хүүгээр ингэж одоо хадгаламж татдаг юм хөө нэг буруу юм одоо шийдлүүд бас харагдаж байгаа. Тэгэхээр бүгд нээлттэй ил тод байх гэдэг журмаараа энэ одоо ширээнд орох энэ гэрээг бол хийх одоо хуулиар хориглох нь зүйтэй гэдэг юм залтыг бас оруулчихсан байгаа. Энэ ковид үеэр бол ерөнхийдөө банкны үйл ажиллагаанууд бол нөлөөдгүй эрсдэлтэй байдалтай байгаа. Гэхдээ банкны үйл ажиллагаа хэвэн явагдаж байна. А эрсдэлтэй гэдэг нь юу хэлж байгаа юм гэхээр өнөөдөр локдаун буюу одоо хөл хорой тогтоосноор гадуур одоо бизнесийн зах зээл бол ерөнхийдөө нөлөөдгүй хөмөгдөж байна. Тэр өнцгөрөө зах зээл бол эрсдэлтэй байгаа болохоор банкуд бол зээлээ гаргаж чадахгүй байгаа. За үүгээрээ одоо төв банкн дээр хамгийн бага хувь буюу бодлого өөр 6% дээр бол банкуд мөнгөдөө байршуулж байгаа. Тэр нэг талаа төлбөрийн чадварыг нэмэгдүүлэхэд бол өнөөдөр байдлаар бол бараг 7.9 их найд буюу 8 их найд руу бараг төвлөрөө явж байгаа. Тэгэхээр төв банкны зүгээс бид хүн энийг бол зах зээл рүү шахаж гарах одоо бодлогуудыг тодорхой хэмжээнд авч хэрэгжүүлж гин. Гэхдээ нөгөө талдаа хамаагүй мөнгүүдийг энэ зах зээл рүү эрсдэлтэй зах зээл рүү гаргавал банкны үйл ажиллагаа доголд нь эргээд баталгаа гарах нөхцөл